хэмжээг нэмэгдүүлэх чиглэлийг бууруулах зорилтын хүрээнд цаг авах дуудлага нэгдсэн төвийг ирэх 9-р сарын 1-нд ашиглалтанд оруулахаар бэлтгэл ажлууд хийгдэж байна. Эрүүлэндийн байгууллагуудын нэгдсэн мэдээллийн төв тусгай дорын утас ажилуулах ажлыг зохион байгуулах үүргийг эрүүлэндийн сайд Мөнх Сайхан 2-7 өдрийн холбогдох албаныханд үүрэг болгосон. Энэ хүрээнд бэлтгэл ажлын явцыг шалгаж эрүүл сайд Мөнх Сайхан холбогдох албаныханд дагуулсан. За энэхүү төв ашиглалтанд орсноор иргэд эмнэлэг болгоноор уцусдаж оочроо дараал үүсгэж цаг авах шаардлагагүй. За уг төв рүү холбогдож 2-3 дугаар лавлгаа шатлын эмнэлгүүдэд үзүүлэх цагаа хугацаа алдалгүй түргэн шуурга авах боломж бүрдэж байгаа юм аа. За түүнчлэн ямар төрлийн тусламж үйлчилгээ илүү хэрэгтэй байгаа болон хаа нэг ачаал үүсгэж байгааг нариуцлан тодорхойлж анализ хийн. Тэрхүү ачаалыг бууруулж чиглэсэн ажлууд хийгдэх юм. За эхний ээлжинд улсын төрөлжсөн чиглэлийн 9 эмнэлэг 9 дүргийн эрүүлэндийн төвийг нэгдсэн дуудлагын системд холбоо ажиллаж байна. Цаашид улсын хэмжээний бүх эрүүлэндийн байгууллагуудыг холбоно. За технологийн ухаалаг шийдэл ашиглан цаг авах холбоотой иргэдээс ирдэг сандгомлыг бүрэн шийдвэрлэх цог цаг хэмжээг хэрэгжүүлж эхлээд байгаа юм аа.